당신이 하소 띠르세 목시 가다. 다들 야호로 출세인데 세트글짓 이 무화고 해 주고 싶고자 호르 호르나 호르스니 나라 소들 сайн байна уу? Хавчуу ажи хороо хорлож байгаа болов уу? Хорлолнаа, хорлолдооны дараа ярьцгаалаа. Цаг нь хэдий сонгох юм бэ? Хорлолдооны цаг 14 цагаас хорлолт. Тэгтээ та нарыг оруулахгүй хаалттай гэдэг хорлолт. Болсон уу? Би хүн байх шиг байсан те шүүхэн шийдэр гүст эрхи газрын тэргүүн дээр гараж илжсэн Элбэг сайхан гэдэг хүнийг хоёр зүүн дээр цэдэр тавьсан нь. Тэгсэн. Мэргэжлийн хүн байсан уу сая те? Би мэргэжлийн биш хүн томд болно гэж та нар бодоо юу? Манай яам насаар ажилласан мэргэжлийн хуульч унгаорс хэлтэй англи хэлтэй бэлтгэгдсэн боловсөн хүн томлогдсон. Одоо болно. Тэгээ төмөр замын хэрэг хэрэгсгүү болцсон л дээ. Энд дээр та байр суурь илэрхийлж болох уу?